гэрт минь нүгдэж тоглоо. Чи байхгүй ч дурсамж чамай горлоо. Энэ дом миний хор минь бүгд. За бүх YouTube-руд хей юу айцгандаа гэж хэлдэг учраас энэ удаа битээ. Юу айцгандаа хей гэж хэлдэг. Юу айцгандаа хей. Өнөөдөр тэр. За тэр нэгэн анхаа. Өмнө ярьчихсан. Хүсэн хүлээж буй love story. За эхлээд ингэж эхлэх хөө. Эхлээд тайлбар. Анх яар талжсан юу би нэг хараад юу гэж бодчихсан нэгээр хэлээд дараа нь яаж анх таалагдчихсан юу таалагдчихсан гэдэг нэгээрээ яриад онцлог үйл явдлуудаа яриад тэгээд яг гол юм яриад тасгадчих хөө. Үгүй бэгцэгцтэй. Анх яаж хэлсэн юм? Анх хараад ямар сэтгэл төрчихсэн. Дээрээ. Анх хараад яаж талжсан? Чамшиглэсэн шүү дээ. Ямар уурцсан юм бэ? Энэ тийм чадахгүй байж зүр юм. Отарсан бадарсан л гэж байна. Яаж талжсан? Яаж талжсан? Чи тэг хэлсэн шүү дээ нөгөө наадмын бэлтгэлээр Адмаргийн наадмын бэлтгэлээр анх танилцчихлаа хайртайгаа. Тэ мэ? Тэгэл яг тэр наадмын бэлтгэлээр би чинь крашлдаг байлаа бүгнийг. Утсаа очихны зургийг цонхныг дэлгэцвэлгэсээр тавиалцсан. Оо тэр өөр чинь. Тэгэл чамд харуулчих гал заримдаа ингээл дэлгэцэн скрин ингээл асаалттай утас мацаа тавьчих. Манай харахгүй гэдэг үсэл бүгнээл яваа. Тэр үуч чинь тэгээд нэг тэгэл анх танилцаад би ч гэсэн яг үгүй ямар өөртөө их төвлөлттэй хүн бэл гэж хэлсэн. Гэтэл ямар хурдан харагдчихсан болохоор яг харамгүй крашлчихсан юм л та. Тэгүний намайг яасан гээ нөгөө тань найзад харчаад ямар бондгор охин бэ гэж хэлсэн. Амар бондгор тэр үуч чинь хин юмсэн. Бага апуутаа бай. Оо. Сайн нэгтэй тэр үуч та анхааруулж байгаа юм чи. Тэгээ шинэ ингээд арсан чинь юм аа хөрхөх юм байлээ. Тэгсэн чинь тааш арай бомбгар биш юм шиг. Чиний яг тэр найрмалт явчихсан яг ан цамстай зургийг харуулсангүй байна. Тэр чи аа мөс бомбгар гарчсан шүү. Ингээд гүдээ өмсцөө. Тэг ингээд гацар юм. Энэ дөрөв. Гүдээ өмс. Гүдээ өмсчхөр ингээд гацар ингээдчдэх. Тэгээ би тэр нөгөө юугийн цаг гэтсэн мэт. Тэг гацар юм болов. Тэгэж ер нь анх танилцчихлаа. Тэгээд анх танилцаад би нэг хэсэг крашлдаг байж гад болчих байхгүй. Тэгээ яг нэг 9 сард хичээл ороод нэг 10 сар 11 сарын үед битээ шиг чихэн цудны анцлж эхэлсэн тий. Нэг яаж чадчихлаа юм уу яриад тий. 10 сард л арай тэгэж яваа. Тий 11 сар болчихлоо. Тэгээд би ч гэрт нөрөж өгдөг байлаа. Гар утгаар хааллаа. Алхаал. Тэгээд өргөж өгчөөл манай хандуудтай байсан. Хандуудтай байсан тийм. Тэгэл 10 дугаараа гэлээ өргөж өгч. Өргөж өгч алхах чал. Буцаал гэрлүүг алхаал. Өгдөгс. Тэгтээ тэр үед яг хэдий ингээ найз мэлз гэрсэн биш гэсэндээ ингээ цавгараа ингээл. Тэг өмнө крашлсан гэсэн юм чинь. Тэг нууцаа харцаагаа чи. Тэгэл ерөөд анх талчихсан дөө гэх юм бол яг тийм их. Яг анх тийж талчихсан юм байна. Найзууд болохдоо ер нь би нэг жоохон мэдэж эхэлсэн. Найзууд болохоос өмнө бол угсаа намайг ч гэсэн хүмүүс ихтэй амар их цантай мантай гэж боддог байсан. Тэг үл хэлсэн. Амар. Би ч амар. Амар тийм ашигч хүн гэдэг үгсээ. Тэг амар олон байдлаар ажилладаг хэрэгтэй. Айгүй муухай боддог байсан. Тэг хүний анхны бодол угсаа айгүй муутай байдаг билээ. Тэс юм ингээд гадаас нараа шууд хэлж дүгжих болохгүй байсан. Тэгэл бидээр чи найзалж эхлэнгүүтээ ингээд явах. Жинхэнэ яг уу хүн юм бэ? Яг ийм үед ямар ашиг гаргадаг вэ? Яаж уурлдаг вэ? Баярлахаар яадаг вэ? Юу дуртай вэ? Гэтэл бүх юм яг ингээд ойлгож эхэлж байгаа юм. Би бол ингээд чандлыг найз захтай тэгж бодсон. Аамаар өөрөө дайрдаг, аамаар өөрөө хөндлөцөв гэж бодсон. Яг тэрийг нэг одоо ингээд үнэхээр нэг олон жилийн ч юм уу. Үэрхэд ингээд зах цухал нэг мэдээд ирэхээр арай өөр амттай л тэр нь. Микрофон шилжүүлээ. Яг найзлж эхлэнгүүт яадаг вэ гэхээр
яг шал татварсан шал өөрхөн гарч ирдэг байхгүй. Одоо энэ киви гаднаасаа боронгтой арилгангууд ногоонгтой байдаг шиг. Яг ингээд их мандахтай. Тэгэл яг их мандахтай л хүнээ ингээд арай өөр өмнө чинь нэг зүгээр танилын нүдээр харддаг байсан. Тэгээ танилын нүдээр харддаг байхдаа би бол ингээд шууд өөрийнхөө өнцгөөс тэр хүнийг дүгндэг байсан байхгүй. Тэнгүүд ингээд найзын нүдээр хараад эхлэнгүүд бас нэг өөр юм гарч ирчих байхгүй тэр хүн. Оо ийм байгаагүй юм биш үү? Чи ийм ачтай байсан юм биш үү? За тэгээд найзын нүдээсээ ингээд цаашлаад ингээд бүр ингээд шохорхлын нүдээр хараад эхлэв. Яг хайртай биш шиг нүн хайр үүшээ би шохорхлоод шүү дээ. Тим үе дээр очиад ингээд хараад эхлэнгүүд за бүр ста чинхэн ста хамаг ста сонирхол татдığım юм байна тэ. Өөлих юм нэг ч авахгүй шүү дээ. Яа, нөгөө нэг муухай зангууд нүртэл хөөрхөн харагдаж маргаттаа тий. Уралж муралж байгаа нүртэл хөөрхөн харагдал. Шохорхлын үед л яг л тийм байт юм байна. Тэгэл яг тэр үеэс цаашлал ингээд шохорхолч явсаар байгаа хайр болно шүү дээ. Тэгэл хайрлаа дэрэнгүүд өгөөсөө яг ингэхгүй яг миний хтер юм байна. За, тэгээд 12 дугаар ингээд өгслөө. Битэрч найзлаа бодгоо шүү дээ. Тэгэл би Монгол Цэг сургуульд ороод Матха соёл урлагийн сургуульд бүжээ ингээд орсон байхгүй. Би мэдээлэл системийн IT-ийн ангид байсан дараа. Тэгээд хоёр хуваагт ухаа салаа зам маа. За тэгээ байж байгаа нэгдүгээр курсын 10 сар үлээ 11 сар 11-с 1 сар үлээ. 12 сар тухай. 11 сар. Би нэг өдөр хичээлдээ суугаад байчихлаа. Ганцаарх маа. Тэгээ миний нэг суудаг санаар амар цөөн хөөхтэй амар өдөртэй байдаг гэсэн байхгүй. Тэгэл яг тэнд ингээл багш яаж чад хичээл нь ч сайн өдөртэй амтлаа гэсэн үг. Тэгэл яг сууж байгаа л би ёо юм тэр өдөр яаж чад ингээл амар гадаа бүрхэх бүрхэх зэ. Ерөөсөө л тийм эмо өдөр. Бага хичээл хичээлэнд тэр хажууд унтж байгаа хүмүүс нь штэ миний байгаа байл штэ. Яг нэг юм өдөр. Тэгэл байсан ч хүн чинь яг цанаас ингээл яг тийм байхгүй. Тэ гоё үйл явдал үсэтэй тийм байл штэ. Тэгээ гоё сэтгэл тогтлсон юм нэг гоё өндөрлийн хамт шиг мэдэрмээр яг тийм үйл явдал байм үсэтэй тийм. Тэнгүүтээ би ингээд инстаграм араад стори гүйл хийцэлч матхайг хийсээр гараад ирсэн байхгүй. Сургал дээр хийсэн. Сургал дээр л мэдгүй хаан ч байсан мэдгүй нэг стори гараад ирсэн. Тэв тэрш нь тэр үед чинь нэг хэсэг л дуугалцсан байсан тий. Сургал дээр. Тэв байж байгаа би матараа шууд чат бичижсэн байхгүй. Хаан угаа нэ цаа гэлтгсэн чи гэртээ байна уу юу хийж байгаа гэсэн чи хийцэхгүй ямар гэм үү гэл. Тэр нь яа Питер үүд ихтэй амар зөрг гараад асуужсэн. Зүгээр холбоогүй байж байсан. Орой асуусан шүү дээ. Яг бүр дөрөв өнгөрөө тав болчихсон. Гэртээ ч яг оюутны байрандаа гэсэн байхгүй би. Тэгээ оюутны байрандаа байж байгаа. Тэгээ энэ гинт чат чи би тэр юм амар санана. Тэгээл ээдсэн чи би амар тэр үед бүр амар зэрэг гаргацсан байхгүй тэр үед чи хэцүү шүү дээ эмгтэй хөвгт. Тэгээд ийм амар хөөрхөн хөвгт. Тэгээл би ой найзаа чи хэцгөө бол гараад ирээс байла кино үзгүү. Йой, тийг бүр амар зэрэг. Тэр шиг яг нэг Малефисент гарч ирсэн байхгүй. Тэр тийм, матгач нэг өмнө Малефисент юу вэ? Нэг юм уу, нийгмийн стори дэй гэдэг гэсэн мэт тий. Тэ би яг шууд тэрэн дээр нь дөрвөлөл шууд асууваа. Тэгсэн чи манаа өө найзад мөнгө авахгүй гэлтэг чи. Тэр үуч би нэтвэр курстэй. Тэр үед яг ч айгүй хөрх мөнгөтэй байдаг шүү. Тэгэл зүгээрээ гараад тэр би ч юм уу даа. Тэгсэн чи манаа би тэгээ тий. Би тэр үед яг ингээд нийт баримтс байхгүй. Тэгээл яг ингээд жолоос ингээд чат ихэд ингээд хэлэл ингээд зүгээр л найзаас чат ирж байгаа шиг л гэж байна. Оо жолоос чат ирж байгаа юм шиг. Оролцсон чинь ингээд бичээлээ наа. Тэгээл кино үзэхгүй гэлдэг. Би дотор ин амар үзчмээр байна шүү. Даач мөнгө би амар мөнгө болчихсон. Тэгээл цаацсан мөнгөс мөнгө юмч бодлах гэл ясч. Амтан даая юу найзан даая. Тэр би аав байтал юм уу заац тэгээд тэгэл мэлсэнд үзэн шүү. Тэгэл мэлсэнд үзэн. Тэгэл би чинь бас найзан даяа гэж цаагаан бас нэг хөөрхөн хайрын даяа болчих гээд байгаа шүү. Тэгэл би ч хичээлээ тарсан гараад ирсэн чи яг нэг би өмнөсөө 2 дугаар байрны гişэл хичээлдээс ахгүй. Тэр чиг нэг өргөө хоёрын ард байдаг. Тэгэл яг гараад ирсэн чи яг матхаа манаа уртлын автосны бодол тэгээд муучин шүү. Тэр яг нэг өмсдөг нэг баг хийдэг тэгээд тэр ийм малгайтай. Тэгээд яг санаа тэр чинь би аим уртстэйс. Яг матхаа бугаал тэгэл би гараалсан яг матхаа дэж бугаал ингээл чивчээ зүц ингээл хоёр алтасны хоёр тишээ хар. Тэгэл ингээл харсан юм аим гөрхгээд. Юу энэ дээр
хоёроос гарч ирж байсан тийм. Тий, хоёроос гарч ирж. Тэгэл харсан амар хөөрхөн харагдаад. Тэгэл яваад очиад тэр чинь олцсон. Тэр чинь нөгөө киноныхоо билетийг авчаад тэр нөгөө цаашаа яваад хөгжим бүлгийн уралдалттай тэг СИ урсан хөхгүй тийм. СИ ура. СИ ура. Нэг нэг хот тог аваад биний гомтой аваад тэг мангатхаг мангатхаг гомтой авах хөсч үгүй. Хоттойг л чинь чиг л амар. Тэр чинь тэг амар хичжсэн баг тийм. Гэ амар тэнэгцээ ёо аа. Тэр ингэ бид тэр ингэ хот тог авдаг хгүй. Дэм чи юу та ингэ авч байгаа. Нөө нэг чистэй гэн. Чистэй тэг ямар ч сайн амар юм том байсан байхгүй. Тэг ингэ ингэж цаана. Тэг сэрн бүр уурсан ам багтахгүй. Тэгээ би бүр яаж чадсахаа мэд. Бас найз ч гэсэн бас эвгүй байгаа. Найз ч гэсэн бас эрэгтэй юм. Эрэгтэй найз сэрч шүү дээ. Тэгээ яг ийм юм жишээ тэг. Ингэж нэг хацах нэг цаа. Тэгэл би за. Би бүр харчаал шизэл энэ надад санаа зовс. Яаж идэх хүчтэй болохгүй юм даа. Тэгэл би тэмүүл бүр талын идэг өрхцээ. Талын би бүр тэгт арай хичээдсгүй наа. Хоёр талаас нь ингэж хазааж голоос нь нэг хэдсэн. Би тэгэл тэр үедээ юм ёо энэ ямар маягтай юм бэ гэж бодсон юм гэж бодсон. Би ч гэсэн маягтай биш би надаас амир хичээд энэ даа л гэж бодсон. Тэг би ч татраа би амир санаатай байхгүй юм. Тэг би татраа ингээд яг санаа зовдог юм ингээд ажиллангуутай. Яг яагаад надад санаа зовдох юм бол ингээд найз нөхдөр харчихсан бол шууд би бас хамаагүй идэх хөхгүй. Одоо санаа зовоод байгаа гэдэг чинь намайг арай болцооны нүдээр хараад байна да. Би ч болцооны нүдээр хараагүй л дээ. Тэг яагаад санаа зовсон? Үгүй харин тийм. Сэтгэлээ найз эргэтэй ч гэсэн бас найз сэлчин шүү дээ. За тэгэл би тэрээр киногоо үзэл хөрвөж өгвөл тэрнээс айгүй хөрвөн зовсон тий. Дээр бүр хичгүү зэн надад үерх санаа хэлж байгаа. Би тэр мэлсэнтэй ч юм үдцсэн байсан шүү. Би бүр таа энэ бүр надтай ингээ анх үдцэж байгаа юм чи. Би бүр амар дөвдөв. Оо хэлэрлээ тэмдчихэ. Би тэгсэн чи үдцсэн байсан юм. Тэгсэн чи энэ бүр амарчгүй амар дөвдсөн мөн. Амар орилоо бол. Тэр арайч орилж байлгүй ш. Чи бас наднараа бас хэртэд. Аста гар мордох гэдэг юм аа. Би харьцаж ирдээ ярьж мэдэхгүй биш. Яагаад ч үгүй. Тэгээд за тэр орой нэг тийм их хөл юм бас юм аа. Тэгээ орой гарч ирээд бид тэр чинь би мэдхай хоёулаа байлаа нүргэж өгөөд. Тэгээд тэр өдрөөс хойш айгүй хөөрхөн татнаалсан тэгээ буцаад найзаа ярилцсан доороо бамба уу уулздаг болоод март 8-8 нар уулзаа. Мартын 8 нар би ингээл намнатай хэвчтэй уулзчаал тэгээл нөгөө чанлвыг дуудаал. За бүрээд ирээ. Тэгээл чанл гэж ирэв тий. Тэгээл бид гурав хамт шингрээл ороод шингрээл зайсэл шүү дээ. Зайсэл аа тий. Зайсэл ороо. Тэгээл би цай хичээл намаа гөрөж өгөл тий. Тэгээл би бүрээ намнаа гөрөж өгөөч юм гөрөж өгсөн шүү дээ. Тий. Тэгэхээр манайха намаг ах дэжгөө байдгийг харсан. Тэг. Аа, яг хич би юм шар устдээсхгүй бичихсэн. Тэг. Шаргалаа. Тэг. Шарбар. Тэгэл ах ингээл угаасаа ингээл ямар дэжгөө байна лээ. Тэг. Аа, энэ дээ шүү гэл. Тэгэл тэр үед нэг өвлөл тэгэл уу уулздаг байжгаад гол үйл явдал яг тэр оны 6 сар 5 сард хэлсэн бохгүй. Тэрний үйлсэн байх хэрэг. Яг чамдгүй би бүр найз өөрийнхөө найзаас доторх найз гэдэг үгээсээ салгаа эхтэн өмнө нь дээр харж эхэлсэн нь бол 5 сар байдаг юм аа. Яг тэр оны тийм гэхдээ өвлийн ойлоо тэгэж алдуулдаг байж байгаа. Тэгээд чи өрөн гай яваад хэлсээ тасварцсан шүү дээ. Тэгээд яг тэр ковид гарч таарсан бохгүй. Ковид гараад яг нэг карантин мартилаад тэр чи яг 5 сар эргээд тоолцсан. Тэрний үйлсэн байх хэрэг нэг аа би тэгэхэд бүр ингэж явахгүй юм ингээ явахгүй гэж бодчихсан байхгүй. Тэгээл яаж хэлэндээ ээж яаж авч хүрдэ яаж. Чи юунд явахгүй гэж хэлсэнээ хэлсэн гэж тэгэхээр ойлгохгүй. Тэгээ 5 сард юу болсон бэ гэхээр нэг бүтээр чинь бүжгэлдэг. Тэгээ нэг Балмаргийн ангийн найзтайгаа дүүнэртэйгаа Уршаа хятад явах гээд хятадд ач нэг бүжгэлдэг ажил хийх гээд Монгол бүжиг бүжгэлгээд тэгээ юу би мандахаг авах дуудсан байхгүй. Өөр найз аврах хоёлаа ингээд өөр Монгол руу очиж цун бүжгэлчээд ирэх үе найзтайгаа. Тэгээ мандахаа яг өрөнгөд байжгаад 5 сар дотор ирчихсэн. Тийм яг
яг 5 сарын 4-нд аа би бүр тэрийг амар мэддэг. Яг үл нөгөө минийч 5 төрсөн өдөр 5 сарын 7-нд тэгээд яг би яг за төрсөн өдрөөр тэгэхээр 69 өрчихсэн байхгүй. Тэгээд за төрсөн өдрөөрөө тэндээж тарах юм байна да. Тэгээд би ингээ хот очоод хичээндээ очоод тий. Тэгээд эхлээд би тасч яваа. Тийм жанлуу манай найзуудтай хамт тасч яваа. Тэр өөрөд их гоёсаар их том болсон юм шиг гэх юм. Өмнө дандаа агаа нөөрэх гэсэн чинь эхлээ их шмэрлэгч тасч яваа гэсэн юм. Тэгээл ланхуудаа найзуудаа тэг тасуулж үзээ лөө. Аа мгай тэгээл маргааш нас шиг бэлтгэлтэй орсон тийм. Тэгээд чинь бас найз байсан юм аа найз. Тэгэл бид хэд ингээд нэг зааланд бөөндө байрлаад манайх ча яг 11 үлээсэн хөхгүй. Тэгээ яг найзт мацдгаа ингээд нэг жижигхэн зааланд байрлаа тажины бэлтгэлээ гээд бүр ингээд хонч монод чимээ байдаг заяа. Тэгэл тажи ингээд манай эрэгтэй найзууд байдаг байсан. Яг тэгэл тэрнээс хойш байрласан. Тэрнээс хойш байрлаад. Тэгээ яг тэр байрлаж байгаа үед л бид эндээ шагналсан байх юм аа. Тэрэн дэхтэй айгүй хөөрхөн. Айгүй удаан гэхдээ удаан штэ юмс тэг. Би тэр дээр тэнчээний ингээ бүнтэй амьдртагаас болохоор нэг кино минь үздэг ноутбук дээр тавиад тэгэл ингээл гитэж мэт юм байдаг л бодлохоо тэр ингээл хамт гитэж мэт. Тэгэл бичих тийм үстэй. Сүүлрүүл тэгсэн шүү. Тийм сүүлрүү гэлээ. Эхлээд бол яг таг найз удараа л гэдэгс тэгээл. Тэгэл би яг мунхайг яг шахарахж эхэллээ хөрхөн. Кофе моб би нэг сок цаг гэсэн гэж гүгээл. Тэгсэн чил матхаа надаас айгүй тассан юм шиг байна тий. Тэгэл яг нэг өдөр ингээл тэр маах чинь ингээ хөргөн ажилтай нэг уусан усан дарддаг нэг юм юу таа. Өөрөөс юм саваа. Би зөв тадны дасгалт хайлт тарцсан багхгүй. Нэг удаа тэгтээ ингээд би ингээд усан дарчихад гараад ирсэн багхгүй. Тэгээ нэг зал дундааны жижиг хэсэгтээ тэгээд ингээд нойл нэдэг болгоор үү. Тэгээд тийм чинь усан дарч би ингээд бэлхүүсээр ингээд альчураа ороодсон. Дээгүүр ингээд эцсэн гараад ирсэн чи. Мадхан ирсэн хүзэн дээр шопинг хиймсэж. Тэр бүр хиймсэ яг өмнө нь надаа нөгөө блог өгөөд кофетаа өгөөд орцсон юм байхгүй усанда орцсон юм. Тэгээ зак гарч ирэхээр нэг занжигаад үнсээ яг үсчээ та гэж удаа тэгэл бас бодож байж цаа гацар дээр нүс хэр нэг амар тохиолдохгүй гэж удаа үзвэн дээр нүс үзвэн дээр нүс гэж шүп гэл үсч ах тэгж би нэр үсчээсэн тэгэл би бүр татар бүр амар шокнд орч юу юу чи дээ гэл тэгэл угаасаа яг би миний арга үйлчилж байгаа байх гэж одоо хав санаатай тасч байгаа юм байна гээл. Тэгэл битэн чи тээ баг ингээд хинч хэнийгээ ч гуугаагүй байж байгаа л айгу би бидэн хортон тассан. Тэгээ тэрнээс хойш зүгээр л алтан бус ингээд тэгэл шиг айгу хөрхөн байдгүйс. Яг жинхэнэ яг хоёр талсаа би биний гоё бэлдээ. Бинаа болооч байгаа. Би бас яг би мандахад ингээд ханд өгдөг гэсэн шүү дээ. Хитрхийн амир тэгж нэг тэнийг юм шиг тий. Би болчихсан бол би хийчихсэн гэж амир гүдрүү. Зөвхөн хөөрхөө яг хүүхдийн хайр. Яа шохорх шиг ингээд жоохон жоохон юмар ингээд чи надад таалагддаг шүү гэж тийм хүмүүс мэдрүүлж явдаг гэсэн мандахан шин тэгээл одоо тас. Тий би бүр тэрийг ингээд сонслоо. Ваа. Тэгвэл яг нэг юм шиг. Ваа тэгвэл үгүй тий. Хүүхдээ үгүй шиг. Гэхдээ ер нь амир тэнийг өгөхгүй гэдэг юм. Тэгэл яг чанлаг уяг өөр их өөр яг миний тайфанд нийцүүлээ. Тэ тэгээд ч нэг гоё өөр их өөр илэрхий. Би чиний их хүн шүү. Чиний юм уу? Тэгэл дээрс чам яг тэр үеэс эхэллээ айгүй. Яагаад тутсаал, өөр тутсаал тэгэл сонсож байгаа юм. Сонсож байгаа. Яг тэр цоны яг нэг сар үрсэн. Нэг сар яг тэр картаст байгаа л айгүй тусаал. Тэгэл бит хэдийн нэг нь юм урагшаа явах хэлмэл. Хэлмэл хаагаашаал бодлоо болчихсон юм чинь. Тэгэл хэл хаагаал бодлоо болчихсон чинь бидээр тийм матхай ингэж буцаад бүгдийг нь гоё хор болчихсон чинь тараа. 6 сарын нэг нь. Тийм 6 сарын нэг нь. Салхаар болоод матхай өөр юм гоё болоод би хот төлөх болоод манай найзач гэсэн ингэж хэдэн шиг гэр гэрлээ бас салаад гэсэн жилиг салах гэсэн салж чаддгүй. Хүмүүс тест сэтгэл харагдаад. Йоо, амар тийм. Тийм, тав ойлаа. Тэг гоё ч юм шиг. Би ойлаа. Бичцээ ойлгэж тэг. Сонио.
Тэгэл яг явахчихт нэг маа нэг бүнд байсан найзууд ч гэсэн хэлээ өөр ангалаа аялын шүгөө ярьчихсан баггүй. Тэгэл би яг мадхаг авах юм. Би биелсэн би. Мадхаг яг явах та хайр артас начнаа гэж тийм. Начнаа гэж. Тэгэл яг машин цолгаад явсан байтгийг та мана мадхагийн найз Доко манай найз Магатай цаг өөр ангалаа яваа. Манай үлдсэн хэдэн бүгд хөтөлдөв. Ингээд найз хоёр найзтайгаа ингээд ой ингээд гай хамт л явж байгаа шүү дээ. Очоод хамт байна. Очоод үлдсэн хүнтэй ингээд тэгсэн ч гэсэн ингээд дотроо бүр ингээд яг бүр ингээд цаадгүй. Жохон гоё дихтэй хөөх юм байна тий. Тэгээд яг би угаасаа яг мантаа яваад төтер чи нэг сар хаал байсан тий. Яг нэг сар ингээд хоёр талдаа ингээд тэр чинь сонгуульд талцаа хоёул сонгуулийн ажил хийгээд хоёр тал найзтайгаа би энэ ч нэг үлцэл найзтай сонгуулийн ажил хийгээд мантаа энэ чинь бүрэнгаа нөгөө цагаасаа хоёр найзтайгаа сонгуулийн ажил хийгээд хөдөө штэ бүр. Тэгэл бүтээс чи ингээд чаталдаг ярьж мэрдэг. Тэгэл би угаасаа яг бид чи угаасаа яг 7 сар зугаалгаар явна гэж тохирцсон өрн гараа. Тэгэл төгсөйг бодчихсон байхгүй. За одоо яг энэ зугаалганаар бид нэг 8 нуур явна гэж төлөвлөсөн өрн гараа. Тэгэл яг 8 нуур дээр очихал заяахгүй нэ гэж төлөвлөв. Тэгэл яг хотоос бидээ сонгуульч дуусан бидээ шалангаа бол яг өрн гараа аялах хараалсан. Тэгэл хотоос манай нөө үлдсэн хэдэн найзууд ингээл маачаал өрн гараа хөтлөл. Би хөтлөхөөсөө өмнө яг бүх юма төлөвлөл. За би өрн гараа очиод амиг дээр нэг очиод цаана юун дээр нуурн дээр очиод яг ингээ гоё байгальтай газар ингээ нар жаргаж яхад яг ингээ бүс тө бүх юма бийж галахгүй энэ гэж бодлоо. Тэгэл хотоос би яг юм яг бүрддгэл юм уу тий. Тэгэл би яг цаанаас бүр ингээ за яагаад чам. Мантхад ингээ бэлэг яг юу ахгүй гэж бодохгүй юм. Гойхтай ингээ айгуу тийм нандин дурсам чадгалахар нэг юм эцэс байх хэрэгтэй шүү дээ. Тэгэл яг би бодж байгаа мантхад юу гэсэн бай гэхээр хөөхтэй. Би яг тэр үед ингээд бас энэ зүйлтэй харалтчих зүйлтэй. Зүйлтэй. Одоо хүртэл байна шүү дээ. Ийм зүйлтэй, ийм каскеттэй өгч. Гойжсэн. Гэхдээ тэр гойх гойх үед л аяа. Би юу юусэн юм аа. Аксиор зүг. Айгу зүг чаддаг байхгүй тий. Юу нэг эмэг зүг чаддаг, бүх зүг чаддаг юм л гэхдээ чи юм шиг. Тэгээ зүйлт бол ялангуяа нэг шүү дээ. Тэгэл яст яг харилдаг татны өмнө байна. Эх хөө зүйл биш. Баг цаа тэгээ хэзээ салдгүй тий. Одоо бүр тасцсан уу? Тасцсан. Айгүй яг үү. Тэгээд яг бид хэч нэг 8 нуур явж байхдаа төөрөөд уу шүн өцсөн баггүй юу? Амар ингээ зам аван бэр амар өвдрэлтэй. Тэгээ би явж жолоо байж явсан. Тэгээ амар ядраа. Дандаа залуучууд тий. Ямар ч зам мэдгүй байхгүй. Замаасаа юу асуугаад. Замын хүнээс зам асуугаад. Жохон найсараа. Тэгээд бас мага нэг юм шахалт. Тэгээд бүтээч чи яг тэр хойно кофений юу гэдэг. Тэгэл бид төрж байгаа л оройн яг нэг амралтын газар олж ирсэн баггүй. Тэгэл тгсэн чи тэр амралтын газар аймаг хөрх зөө. Эмэг хөрх гээ жижигхэн модон гашаатай. Чи гашаан дээр аймаг гоё ингэ дэрлэр тгсэн. Тэгээд яг тэр үе чи яваад хөдөлсөн яасан ч гоё ингэ тэнгэр мэнгэр зүг. Ямар ч гэрэлгүй болох харстай нөгөө нэг сүүн зам юм харагдал. Оо тэр оройг хөст мангар тогтоох юм тий. Яа. Аймаг гоё оройо. Тэгэл би цаад яг одоо л хөстэй юм байна гэж. Маа хай сүмбэ магаг хоёр найзтай хоёр найзтай гацсан. Төө нэг лаанууда хацааж тавиал. Модхо ингээд гэрч дотор ороолаа үлдээсэн найзтай. Тэгвэл бид гурав гатаа нэг лаанууда хацааж тавиал. Тэгээ яг нэг гэлгнэр гэрлийнх нь орд ингээд зүг хэлчихлээ. Тэр нэг донх үйл явц юм би яриа. Энэ ингээд замын турш надтай юу ч хариу зов. Тэгтээ ярьсан л та. Тэгтээ юу ч яриаг. Тэгэл цаашаа очивол нөгөө яг ингээд байлдаг гацсан очивол Нат юм ярих гэсэн ярих юм болов гэсэн чи юу ч ярив. Тэгэл намайг ерс анай л яваад. Тэгэл би ч амар уурт гин. Йоо тахаа болж байгаа байна гэл. Гин ч юу гэвэл за царай. Тэгэл ингээд доторх юм хөдлөө. Доторх хоёрдугаар юм хөдлөө. Тэгэл за тэгэл би бүр амар уурлт. Тэгэл уураа ингээд эмгтэй найзуудтай зал гарахчих гал. Гарахсан л таг. Тэгэл ялсан ч юм л энэд гадлаа асууж гисэн лээ. Тэгсэн чинь л нөгөө хонгороо ярилцчихсан.
Эльвэ, нүдээ чи боймоо юм. Ногт тоглох юм уу? Йоо би. Йоо ногт тоглох юм уу? Солиорой дээ амар уурал. Тэгэл үгүй зүгээрээ зүгээр нааш гэл тэгэхээр дон гэл нэг юм ойлгож аав. Би бодсон байхгүй. За угаасаа намайг ингээд аим их тах та. Ингээд юун дээр ингээд хүний бас зүг сонин, зүн сонин. Сонин. Зүг сонин. Зүг сонин. Зүн сонин. Зүн сонин. Зүг сонин. Сонин. Зүн зүн. Зүн сонин. Сонин. Бэтив лээ. Тэгээ би ингээд за угаасаа ингээд намайг яа мэд гоч магадгүй бах та гэж бодлоо. Тэгээл за. Ийм хайр байх цаг дээр тэгэл ингээл хоног толол хүлээгээл үлээгээл тэгээ бүр цаг гаруй болж ирсэн дээ. Тэгэл ирсэнэ дүнч ирсэн өдрө гарсан юм чинь. Маргааш хоноод маргааш өглөө гэсэн. Тэгэл жолоо барайл, жолоо барайл, жолоо барайл. Би хартанд тэгэл найзтай тэгэл яваалс. Тэгэл ингээл орой орол төөрөл тэгэл ерөөс тоохгүй. Тэгэл би очиад за одоо намайг тоох. Ерөөс тоох. Тэгэл нүдээ боогоол гараал. Тэг мэдсэн ч гэсэн яг ингээл бол таавал харахаар юм ингээл хүний төсөөлснөөс илүү юм ийч гэр бүр байд шүү дээ. Төсөөлснөөс бүр илүү хаа. Хэлүүлж хаач. Тэр бүхтэй айн гоё. Тэр бичлэг энд оруулна. Тэр бүтээрт яг тэр үед яг гойхот айгуу нандын айгуу тоггүй тэр дууш айгуу тэр. Тэрийг бас миний фэйсбүүкийн жанлан ухаж доошлуулж доошлуулж ухаж ухаж агаад миний шерсэн ганц дуртай айг олж тавьсан. Бүр сэтгэлээ утсан юм. Хүндсэн байх юм. Тэгэл тэр үс чинь би ерөөсөө үг мөг бэлдээгүй. Зүгээр л яг угаасаа бүх юм ойлгомжтой болчих ингээл. Тэг анх удаа амаараа эмхтэй хөтлөж гоож үзчихсэн. Тэр тэгтээ амар хөөрхөн ингээд би ингээд нөгөө гацэр нөгөө улаацсан. Жагсуула. Тэгж би нөгөө халимжтэйс үхгүй. Халимг юм хамжчихгүйстэй. Тэг ингээд тэр жижиг хоёр үс ингээд бооцсон. Тэг ингээд жандаа ингээд өдөр ч ингээд машин байрсан. Насараа. Гацэр ингээд. Ингээд хөсөс мөс ингээд гацсан. Ингээд зам. Тэгэл ингээд тэгэл би ингээд хэцүү хэцээч хэрэггүй яваа. Сандаа хэцээч юм байна. За ингээд тэгэл гоогаад дэлхий өгөхгүй гэсэн чинь мандаа бэлгнийхээ хайрцаг яваа. Ой шаш. Тэгэл би ерөөсө зөвшөөрлөө ч гэж хэлээ. Би чиний эхнэр ч юм болмоор байна гэсэн. Тэр тэгээ зөвшөөрөө гэдгээс ч гоё үгүй лсэн. Би тэгээ бас яг тийм хүмүүс хөөх. Мэдрэмжтэй юм шүү дээ. Хаяр. Айгуу мэдрэмжтэй байсан. Тэгэл яа маань найз очоо баярлалаа гэж. Гоё юм билээ. Тэгэхдээ бас тийм найзуудаас тийм гоё нандин мөчөө болсон цуг баг. Хуваалцаа цуг баг. Айгуу гоё юм. Хоёулах нааш. Тэг манай найзтай манай бүр хараалал ёо. Ну манай хоёр симби магийн хоёр найз амирхан үрхэг гэж хамаг юм бэлдээл цаггүйгээ лама асаагаад бэлэг мэлэг тавихгүйгээл тэр яаж их нохоотой тэг нохооноос нь бэлгээ нооч гэсэн амирхан. Тэгэл удаа гарахгүй жилаа. Тэгэл битээс чи хоёлох нь үлдээл лага дуссаасан тэг. Гэтэе одоо ингээд манай найзууд ч угс бүгдээрээ юу бүгдээрээ дэзүүлт бүгдээрээ чилтэрлтэй юу гомштой нэг хэсгүү мэ. Ой, маа симбэ гостой. Аа, симбэ нэг хэсэг. Ер нь ингээд найз хаад ингээд мага нэг хэсэг доог нэг хэсэг доог. Тэ бүгдээрээ яавал ингээд гоё хамт байл гоё юм л дээ. Ер нь найз гэдэг хүн бас яг айгуу чухал үр оролттой. Ер нь бүх юм дээр хэцүү хүнтэй найзлах юм бол
чинь юм хайр дурлалын асуудал ч юм уу, хүсний асуудал дээс нь айгүй зүв хандна. Зүв зөвлөгөө өгнө. Ядаж нэг асуудлаа ярихад уртаас ч өө хаяа салсаа гэж өөдөө хэлэхгүй яа. Зүв ухаантай найзууд. Тэнийг найзуул чамаг над хаяачтай гаргалтай ойлтой шоод л дээ юу гэдэг те. Маань найзууд тэтэж тэгдэхгүй. Яг тэр дээр хоёулынгийнх нь найзууд учраас. Аль нэгнийх нь найз шүү дээ. Голтой юм найз дээ. Одоо мантхагийн эмэгтэй найзууд нэг ч гэсэн найз миний эрэгтэй найз ч гэсэн мантхаг энэ. Ерөөсөө чиний найз миний найз гэх нэр байдаг шүү дээ. Тэр нэг айгаа гоё одоо муталчих шүү. Тэ. Тэгэхгүй л яг найзтай сольж айгаа бол ерөөл гардаг шүү. Тэ. Тэгээд зарим нөгөө ойлгохгүй найзууд байдаг шүү дээ. Тэгэхээр манай найзууд дотор байхгүй л. Гэхдээ ер нь ингээл ингээл угаасаа тэр хүн чинь хардаа амьдралтай за гэрлэж хурим сүүмүүгээ тавиаггүй ч гэсэн ингээд ардаа ингээд амьдралтай хоёлоо төлөвлөсөн төлөвлөгөө мөлөлгөөтэй тийм юмтай байхад ингээд найзд нь мэдээлж чинь гаралтай юм л та наатай ацсах шиг юм орхоочтэй мөрхөчтэй хар юм хаяачтэй хар юм хаяачтэй чи надад юм гэж хар юм яах гэдэг юм тийм найзууд бол юу юусо гол юм нь юу гэж хэлэх гээд байгаа гэхээр чанартай ухаантай зөв нүд цог найзтай л байх хэрэгтэй. Тэгээ хосоодод их зөвлөгөө гэх юм бол чиний найзууд миний найзууд гэж найзуудаа ялахгүйгээр эхнэрийнхээ найзуудтай ч найзууд болоод нөхрийнхээ найзуудтай ч найзууд болоод тийм найзуулах хэлчүүл айгүй дайчгүй шүү юу юм те. Ингээд тустай байснаас айгүй дээр хөхгүй юм юм. Тэг юм бол яаж ингэж нэг ч ихсэн хэрүүл гарах том шилдэг байх болно л гэсэн. Тэгэл тэр ноорн дээр үйл явдлаас хойш ингэж өгдөгөө 2 жил өнгөрөөд 3 дахь жилдээ явчих. Найзлаад 3 жил өнгөрөхэд 2 жил одоо 6 дахь жилдээ л явчих. Найз байхгүй гэхдээ ер нь айгүй их юм хийж байгаа шүү дээ. Бодлооч найзлаад 2 жил өнгөрөх шүү дээ. 12 дугаар дээр курстэй нэгтэй. Тэгээд хаст тийм байна. Яг найзлаад 2 жил өнгөрөхөд 2 жил. Одоо тэгээд 4 жилдээ явж байна. За тэгээд яг өөрхлөөс сурч авсан шалан зүйл байна. За тэгээд найз авах хугацаанд ч гэсэн нэг нэгээ таньж мэдсэн сайхан онцлог зөндөө байсан ч гэсэн одоо ороод тэгээд тийм нэг баачлах нэг энэ бид нэг ойлгохгүй байх явдал гэдэг арай зөвхөн гарддаг гэж боддог шүү дээ. Миний багсаад байгаа гэж анхаасаа миний хувьд юм бол яг үнэхээр гайгүй байдаг шүү дээ. Бусад хүмүүсийг аргууд ингээд ойлгохгүй зөндөө байхгүй. Тэр бол ингээд мантахыг анхаарах найзтай ингээд хүмүүс мэддэг болсон болохоор дараа нь ингээд ойлголт өгдөг байхгүй. Яг чи яг тийм байхгүй юм болохгүй юу. Тэрт л яг тийм маргалдах асуудал бол маш тийм бүрээ багтай гардаг. Тийм байна да. Тэгэд ер нь бол яг өрхөхөөс өмнө нөхрөлөл гэдэг зүйл яг байх хэрэгтэй болоо гэж миний боддیں۔ Гэхдээ яг нөгөө анхны хараар, анхны харцаа, анхны үерлэлээр үерхээд ингээд амьдраад одоогоо ямжж байгаа зүгнөө өсөхгүй. Ийм зүйл ч юм. Тэр яг хүн хэвэн өөрөө л амьдралаа л яг тэр нэг дотносох, дасах гэдэг мэдрэмж байхгүй. Шууд ингээд нэг царайны сайхан дурлаа чадсан болоод үйл хэлсэн үсэндөө байдаг. Тэм хүмүүсийн үерхэл бол айд хацар байна. Тэгэхээр яг үерхэхээс өмнө нэг тодорхой хэмжээний цаг хугацаа байж ир тэр хугацаанд цаг хугацаа л гэж байна. Тэр үерхэхээс өмнө нэг бие бинийгээ тань шимэд жохон ч гэсэн цаг хугацаа завж яг гаргаарай. Хэзээ ч бид үерхэх гэж шууд яарай л гэж хэлмээр байна. Би хэрвээ мандахад яг тэгэл 12 дугаар ангид орж ирэл ардаас нөхмөх чинь өгөөлээ шууд үерхэл рүү ингээд зүтгэсэн бол тэр нэг үнцний байх хэсэг бах тийм. За тэгээ ер нь бол би тэрийн хайрын төвхөй иймэрхүү байна. Гэнэ тэгэл за одоо хоёул сан гэдэг юм байна шүү дээ. За тэрний гаргалтай үзсэн. Баярлалаа. Дараа чи бичлэгээрээ болцгаа. Right. Like. Зөөд дархаа гэх мэт байна. Тэгэхээр ингэж хийхгүй шүү дээ. Гэтэ ер нь тэгж сонгомоо хараа. Like share мэ гэж хэлдэг шүү дээ. Гэтэ ер нь одоо тэгээд YouTube-д ер нь хэцүүтэй байна тийм. Хэзээ ч хот зайтай бичлэг оруулсан болчлаа. Гэтэ ер нь хот зайтай ч гэсэн ингэ гоёч. Одоо чанартай ч гэсэн бүтээл камер байгаа. Цаараа бичиж байгаа дандаа.
Тэгээд Оскартай уцаар авчихсан. Тэгээд ингээд цааша бүгдээрээ ингээд лив дахиад явах болно. За тэгээд дараагийн мэдээлэлээр уулзлаа. Together, bitches.